Бүтээгдэхүүнийхээ чанар, технологийг чанд баримтлан хэрэглэгчдэд чанартай, эрүүл, аюулгүй хүнс хүргэж ажиллаж байна. За, манай байгууллага нь 2000 оноос хойш ингээ 22 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. За, үүсгэн байгуулагдсан цагаасаа эхлэн бүтээгдэхүүнийхээ чанар, технологийг чанд баримтлан хэрэглэгчдэд чанартай, эрүүл, аюулгүй хүнс хүргэж ажиллаж байна. За, энэ ажлын хүрээнд 2020 оноос эхлэн хүнсний аюулгүй байдлын менежментийн тогтолцоо, чанарын менежментийн тогтолцоо стандартуудыг нэвтрүүлээд үйл ажиллагаандаа хэвшүүлээд явж байна. Үйлдвэрлэлийн бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор олон улсын нарийн боовны өндөр хөгжилтэй орнуудаас тоног төхөөрөмжүүд судлан Омега болон Италийн Мимак гэх мэт тоног төхөөрөмжүүд, шугам, шарх фишингүүд, зуурагч машин гэх мэт автомат тоног төхөөрөмжүүдийг нэлээд нэвтрүүлж ажиллаж байгаа. Энэ нь бас ажилчдын бүтээмж мөн бүтээгдэхүүний чанар стандартыг хангаж ажиллахад маш сайн түлхэц болдог.